За энэ хуулийн төсөл бол үнэхээр маш нухацтай хандах ёстой. Ялангуяа энэ хуулийн төсөл дотор шургуулж орж ирсэн зарим нэгэн хуулийн төслүүд бол үнэхээр бас Монгол улсын эрх ашигын эсрэг ийм зүйл залтууд байсан. Манай Монгол улсын стратегийн хамгийн гол бүтээгдэхүүн болох зэсийн үн яг дэлхийн зах зээлд бас овоо үн өсөөд ингээд ийм сайхан байж байгаа энэ үед яг энэ амнаатыг нь бууруулж орж ирэх гэсэн энэ байдал бол ер нь бол хуулийн хулгайн завдал гэж би харж байгаа. Дандан юм сайдаа. Жишээлбэл яг Андрегийн гэрээ хэлцээр явагдаж штэ. Энтэй зэрэгцээд гадаа Монголын ард түмний нэгэн хэсэг бас жигсэж байна. Энэ хүмүүс Монголын ард түмэн мөн үү? Эсвэл зүгээр гэрээт төлбөртэй жигсагчд уу? Та энэ дээр өөрийн байр сууриа хэлээрэй. Тэгээ энэ хүмүүстэй жигсагчдын та юу хүсэж байгаа, ямар шаардлага тавиад байгаа, юуг ойлгохгүй байгаа юм, тэ? Ямар эрсдэл, ямар айдастай байгаа юм бэ гэдэг талаар та сонссон уу? Та бол бас яг гижлхэн сайд болохоос өмнө иргэд олон нийтийн саналаар улсын их хурлын гишүүн болж тэрнийхээ улмаар уул уурхайн сайд болоод хийгээ явж байгаа хүн шүү дээ. Тэгэхээр хамгийн түрүүнд бид нэр иргэдийнхээ энэ ойлгохгүй байгаа зүйлийг, шаардлага тавиад байгаа зүйлийг бид нэр сонсож хүлээж авч ээж дараагийн сайн хууль тэдний төлөө сайн сайхныг бүтээх юм аа. Тэгээ энэ хүмүүсийг жишээлбэл Андрегийн гэрээ хэлцээрийн юм явагдаж байна те. Тэгээ энэ жишээлбэл оюутлогоо дээр би бол оюутлогыг ингээд бүр 100% эсэргүүцдэг хүн бас биш. Ялангуяа ковидын үед бол бас оюутлогын төслийн ачаар монголчууд бас нэг өлбөрч өхөлгүй хүн шиг давсан гэж би хувьдаа итгэлтэй байдаг. Гэхдээ Монголын ард түмэн үнэхэрийн өөрсдийнхөө хүртэх ёстой тэр баялагын хэмжээгээр ч юм уу те эсвэл багахан хувийг нь ч гэсэн хүртэж чадахгүй байгаа учраас дургуйцаад эсэргүүцээд гомдлоод байгаа аахгүй юу? Энийг үнэхээр маш сайн хүлээж авах ёстой. Зүгээр энийг 1072 хувьцаа нэг 60-70 мянган төгрөг өгснөөр Монголын ард түмний амьдрал сайжирж байгаа юу гэвэл тэр шиг үлгэр байхгүй штэ. За тэгээд энэ байгалийн асар их баялагтай мөртлөө ингээ баялаг бүтээж байгаа бүс нутгийн энэ амьдрал юусоо сайжрахгүй эсэргээрээ тэ эсэргээрээ бүр тоосчлт усны хомсдол бэрчээрийн доройтол байгаль орчны эрсдэл хамгийн түрүүнд тухайн бүс нутгийн хүмүүс иргэд хүртэж байна. Гэхдээ тэр итгээл тэр уул уурхай явагдаж байгаа энэ хариуцлага уул уурхай явагдаж байгаа газар үр хүүхэд нь хүртэл хүч өргөдөж штэ. Тэгээ энэ уул уурхайн лицензийг хэн олгодог юм? Би олохгүй штэ. Иргэд өөрөө өөрсөндөө олохгүй шүү. Төр засгаар дамжиж л олгодож байгаа энэ лиценз үсттэй. Тэгээ энэний араас хариуцлага хяналтыг тавьж явдггүй олгохыгоо олгоод нэг ямар нэгэн эрх ашиг, авилгал, хэл ахуулын шинж чанартай юмнууд олгоод нүдэ айнаад хайчдаг. Нөгөө хэдэн тэнд дураараа дүргээд усан нүхээч бүгэлдгүй ийм байдлаас ч юм болоод дахиад хичнээн хүүхэд үрэгдэхийг бид мэдэхгүй байна те. За тэгээд энэ хуулийн төсөл ашигт малтамлын нөөц ашигласны төлбөрөөс орон нутгийн хөгжлийн санд төвлөрөх орлогыг нэмэгдүүлэхээр тусгасан байна. Харьцангуй зөв юм. Ялангуяа орон нутагт өөрсдийнхөө санхүүгийн хувьд дэмжих баялагын шудраг хуваарлтыг бий болгоход ингээд зохицуулт орж байгаа нь зөв. Гэхдээ орлогын хувийг нэмэгдүүлснээр орон нутгийн бие даасан байдлыг хэдэн хувиар өсгөхөөр тооцоолсон байна. Орон нутагт орлого нь бодитоор нэмэгдэх юм уу? За наримтуй нараа гişүний асуултанд хариулъя. Бас чухал асуудлууд байна. Тэг яг бид нар энэ нөгөө нэг ярьж байгаа асуудлуудаа нийтэд бас нэг ойлгомжтой тайлбарлаж уул уурхай гэхээр мангас биш байдлаар л харуулмаар байгаа юм. Тэгэхгүй бол бас ингээд буруу ойлгоод байгаа. Яг уул уурхайн төслүүдээс 3 хэлбэрээр улс аймгийн төсөвт хамгийн том мөнгө орж ирж байгаа. Амнаад ноглоо шиг татврын орлого. Амнаад өндөр байвал татврын орлого бага байна. Ноглоо шиг бага байна. Амнаад бага байвал татврын орлого өндөр байна. Ноглоо шиг өндөр байна. Тэгэхээр энэний тэгш балансыг л олох ёстой юм. Түүнээс ш бусдад давуу тайдал олох гэдэг ерөөсөө ч зүйл байхгүй. Ялангуяа стратегийн орд газрууд онтроо дээр Монгол улсын үндсэн хуулийн 6-гийн 2-т 51-ээс дийлэнх гэж заасан тэр хувиас дээш өгөөжийг заавал авах ёстой. Тусгаалсан хэлэлцээрээр хийдэг.
Энэ тусгаас хэлцээрээр бид нар бас ярих ёстой. За Монголын ард түмэн сан санаачлагаа гаргаж бид нар арчилсан улсад амьдарч байгаа жагсаж цуглаж би ч бас залуу байхдаа жагсчил явлаа л да. Нарийн шин. Тий. Тэгэхээр ер нь бол сонсох ёстой, ярилцах ёстой. Бүх оролцогч талууд цуг суух ёстой. Тийм ээ. Тэгэхээр бичиг цаасаар бодитоогоор яг ингээд асуудлуудыг ярил үр дүнтэй байх ёстой юм билээ. Тэгээ одоо ямар ч нөхцөлд одоо ирсэн саналуудыг сонсож хариу өгдөг. За дараачийн асуудал бол энэ баялаг бүтээж байгаа яг одоо хөөрхий тэр уул уурхай нөлөөлийн бүст амьдарч байгаа ард иргэд бол өргөдмөр үнэн шүү. Тэр бол аюу хэцүү байдаг. Тэгэхээр бид бол энэ ашигт малтмлын нөөц ашигсны төлбөрийг 10% байсныг 15% болгоод нэмэлт 5%-ийг нь яг тэр сумд руу нь олгоё гэдэг ийм зохицуулт оруулж ирж байгаа. Өөрийнхөө өвгдээцэн хэдэн мянган жил нутгалсан газар оронд нэг ухуулаад уул уурхайтай хамтарч ажилласныхаа үр дүнд харсан чинь сумын сургууль нь нураад унтсан, гэрэл байхгүй, сумын багш нь нэг англи хэлний багшид нэмэлт цалин өгөх гэхээр суманд нь төсөв байхгүй ийм байвал ард иргэд эсэргүүцэх нь зөв байхгүй юу? Би энэ ард иргэдийн шударга эсэргүүцлийг бол ойлгодог. Тийм учраас бол энэ сумдад зориуд нэмэлт олгоё гэдэг зохицуултыг оруулж ирж байгаа. За нөхөн сэргээлттэй холбоотой асуудал. Нөхөн сэргээлттэй холбоотой асуудлын нараг шин бас нэг зөв зүйлийг ойлгуулахгүй болохгүй гамаа. Юу гэхээр байгаль орчны нөхөн сэргээлтийг бол байгаль орчны сумын байцаагч, сумын дарга, аймгийн дарга нар хариуцдаг хөлтэй. Уул уурхай яам, аж үйлдвэр эрдэс баялагын яам, орон нутагт хяналт тавьдаг 7 хүнтэй. 7 хүнтэй шүү дээ улсын хэмжээнд. Өөр явж амждаггүй бид. Тийм учраас хуулиар нь тэр нөхөн сэргээл байгаль орчныг хамгаалах, хүн малын аюулгүй байдлыг хамгаалах үүргийг тэр байгаль орчныхынд хийлэгдэг. Энэ дээр нэлээд чангаруулж оруулж байгаа. Тэгэхгүй бол энэ ингээд хуурамч гарын өсөг зураад, хуурамчаар хүлээж авснаас саяын тэр эмгэлтэй юм болж байгаа. Нэгдүгээрт энд одоо маш ноцтой юм бас ярьж штэ. Хуурамч одоо тэр сая юу гэж вэ? Хуурамч. Тийм, хуурамчаар ингэ одоо төрийн өмнөөс хуурамчаар ийм хийгээд явж иж болт юм. Энэ хүмүүст ямар хариуцлага тооцох вэ? Хоёрдугаарт одоо энэ аймаг сум орон нутгийн чинь засаг дарга нарыг хэн томилж байгаа юм? Ард иргэд дундаасаа сонгоод томилж байгаа биш шүү дээ. Ирэх баригч нам өөрсдийнхөө сувгаар өөрсдийнхөө хүмүүсийг л томилж байгаа шүү дээ. Тэгэхээр хяналт удирдлага тавьж чадахгүй байгаа учраас энэ та бүгдийн өөрсдийн чинь томилсон хүмүүс тэнд хариуцлага хяналтыг цогцлоо чадахгүй улмаас өөрөөр хэлбэл энэ төр засгийн бүх шатны хариуцлагагүй байдлаас болол ийм нүхнүүдэд хүн мал гэмтэж амьдэрч байна гэдгийг үнэхээр зөвшөөрж байгаад бас баяртай байна. Гэхдээ нөгөө талаар бас ингээд төр ингээд одоо салбараа За нэмж дахиад 1 минут тодруулъя. За тийм. Одоо ер нь бол ингээл хараа энэ хайгуулын салбараа хүн суртал хууль эрх зүйн тогтворгүй байдлаараа боомлж байгаа нь төр өөрөө штэ. Тэгчээд хөрөнгө оруулагчид сонирхгүй байна гэдэг шалтгаанаар одоо тэгээ захим сонгон шалгаруулалтын зарчмаас ухарж байгаа юм байна штэ. Үгүй юу? За хамгийн гол нь ингээд юм ингээд нэг юм одоо хувийн хвшилтэд гэрээ лиценз байгуулах лиценз олох юм далд системийг бас бий болгочих үү гэж хардаад байгаа байхгүй юу? Энэ дунд. За тэгэхээр ингээд одоогийн нэг мөрдөж байгаа хууль нь юм байгаад байгаа. Сумын даргыг сумын сонгуулиар сонгогдсон иргэдийн төлөөлөгчд томилдог. За тэр сонгогдсон сумын дарга нь сумын байгаль орчны байцаагчийг томилдог. Тэр намууд нь янз янзаар сонгогдож байгаа бах. Тэгэхээр тэр нөхдүүд одоо шинэхэд энэ заамарт бас үйл явдал дээр бол байгаль орчны сайд явсан шалгалтаар байгаль орчин менежментийн төлөвлөгөө гэдэг төлөвлөгөө байдаг. Тэр төлөвлөгөөг хэрэгжүүлснээр тухайн компани тэр сумын байцаагч дээр очиж батлуулаад, шалгуулад тэр нүхэн дээр цемент цутгаад турбаа зоогоод таних тэмдэг тавиад явах ёстой. Гэтэл тгээгүү байхад нь байгаль орчин менежментийн төлөвлөгөөг нь батлаад өгч байгаа байхгүй. Энэ хүн авилгалтаа тэмцэх газар руу явж байгаа. Эрүүгийн гэмтэр гүйсгэхэд явж байгаа. Ийм хариуцлага хүлээн хууль нь байж байгаа. За захим сонгон шалгаруулалтаас бид нар ухраагүй. Ил тод бүр нээлттэй болгож байгаа. Олон нийтэд ил байлгах бүр хуулийн зохицуулт хийсэн байна. За тэгэхээр юуны өмнө ашигт малтмлын тухай хууль бол Монголын ард түмний баялагын шудраг хуваарлалт, эдийн засгийн тусгаар тогтнолын баталгаа байх ёстой.
Манай улсын эдийн засаг ашигт малтмалаас шууд хамааралтай байдаг. Тийм учраас энэ хуулийн нэмэлт өөрчлөлт бүрд манай улсын хурлын гишүүд маш хяналттай, хариуцлагатай, нууцтай ажиллах ёстой гэж би хувьдаа бодож байна. За тэгээ ашигт малтмалын тухай хуульд 2006 оноос хойш өнөөдрийг хүртэл нийт 16 удаагийн нэмэлт өөрчлөлтөөр 11 бүлэг 59 зүйл хэсэгт заалтад нэмэлт өөрчлөлт орсон байдаг. Тэгээ нэг хуульд ийм олон удаагийн нэмэлт өөрчлөлт оруулсан байна гэдэг нэг талаар одоо нийгмийн хэрэгцээ шаардлага, эрх зүйн зохицуултыг сайжруулах гэсэн оролдлого мөн боловч нөгөө талаас манай уул уурхайн салбарын эрх зүйн орчин ямар тогтворгүй, ойлгомжгүй маргаан дагуулж идэг болон улс төрийн нөлөө ихтэй байгаагийн тод жишээ гэж удаа харж байна. Тэгээ хууль тогтоомж тогтвортой байж ээж эдийн засаг алстаа тогтвортой хөгжинэ. Тийм учраас засгийн газрын одоо энэ өргөн мэдүүлсэн энэ хуулийн зүйл заал бүрт дээр улсын хурлын гишүүд маш хянамгай байгаасаа гэж дахин одоо хүсэж байна. За тэгээ ялангуяа яг одоо оюутлогын гэрээ далд уурхайн бүтээн байгуулалтын санхүүжилтийн төлөвлөгөө буюу онтрэ хилцээр эд явагдаж байгаа энэ үед олон улсын тавцанд Монголын талын ашиг сонирхлыг хамгаалах яриа хилцээр өрнөж байгаа энэ үед ард иргэдийнхэн санал санаачлага хүсэл шаардлага санал гомдлыг энэ гэрээнд бас тийм үү тусгаж өгөх мөн түнчлэн иргэдийн хүртэх Монгол улсын хүртэх өгөөжийг нэмэгдүүлэх байр суурин дээр илүү их манлайлалтай ажилласаа гэж хүсэж байна. За тэгээд энэ Монгол улсын эрх ашгийг үндэсний эрх ашиг төсвийн орлогод сөргөөр нөлөөлөх юм уу эсвэл хөрөнгө оруулагчдыг татах зайлшгүй шаардлага байв уу гэдэгт хууль санаачлагчаас маш тодорхой үндэслэлтэйгээр тайлбаруудыг бас ард иргэдтэй ч гэсэн ойлгуулах шаардлагатай. Та түрүүн хэлжсэн. Иргэд бас энийг ингээд нэг уул уурхай гэхээр мангас гэж бодоод ингэж байгаа. Хүн мэдхгүй зүйлээсээ л айдаг. Мэддэг зүйлдээ итгэлтэй байдаг. Мэдхгүй байгаа зүйлийг нь та нар тод өнгөөр нь харж байгаа бол тэнд ямар өнгө байгаа юм гэдгийг ойлгуулж, үзүүлж, харуулж, ойлголцлыг бий болгох нь чухал. Ингэснийхаа дараагаар тэр хүмүүс ойлгоод тэр хүмүүсийн шаардлагаас хүлээж авах боломжтой нь юу юм, тусах нь юу юм, тусах боломжгүй байгаа нь ямар учраас тусах боломжгүй юм бэ гэдгээ эргээд одоо үндслэл дээр судалгаан дээр үндслээ тайлбарлаад өгчих юм бол энэ иргэд чинь тэнэг биш. Энэ иргэд аль болох үндсэн хуулиар заасан бидэнд олгогдсон байгаа байгалийн баялгаа тэгш хүртээмжтэй эдлийг гэсэн л хүмүүс байгаа шүү дээ. Тийм учраас яг энэ тал дээр маш сайн ажиллаарай гэж хэлмээр байна. Тэгээд одоо гишүүд бол энэ хуулийг хилцүүлэхийг дэмжих юм шиг байна. Гэхдээ дэмжиж болно. Хилэлцүүлгийн явцад маш олон талаас нь маш сайн харах ийм хэрэгцээ шаардлага байна шүү гэдгийг онцлмоор байна. Баярлалаа.